Мэргэжил цэг мн хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээтэй мэргэжлүүдийг танилцуулж байна. СҮҮ боловсруулах үйлдвэрлэлийн ажилтан. Сайн байцгаана уу? Намайг Гүйцэтгэл Политехник коллежийн сүү сүүн бүтээгдэхүүн 3 ангийн оюутан Лхагвадам гэдэг. Би энэ мэргэжлээрээ яагаад багтдаг вэ гэхээр энэ мэргэжил маань эх орондоо эрүүл мэнд бүтээхийг би эрмэлздэг учраас би энэ мэргэжлийг сонгосон. Энэ мэргэжил маань манай монголчууд сүү цагаан иддэг, түлхүү хэрэглэдэг учраас ажлын байр эрэлт хэрэгцээтэй байдаг. Манай үйлдвэр болохоор ямар ямар бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг вэ гэхээр ундны сүү болон тараг, тайлмаг, зөөхий гэх мэтийн зэрэг бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг. Мэргэжил цэг мн.